энийг арга хэлбэрийг бид нэг ингэж хөвөлчлээд нэг зөвлөлтөх санал асуулгын тухай хөвөлд баригдаад ингэж явах шаардлага байгаа юм. Одоо өнөөдөр энэ хулгай зилгээтэйгээ тэмцээ энэ тогтолцоонд нь вэ юунд нь энэ бүхний яриг хийж байгаа бол зарлаа явах эрх вэ шүү дээ. Гэхдээ тэр ард түмний төлөөлөх бүрийн эрхтэй субъектууд аймаг сумын нийслэл дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчд вэ шүү дээ. 330 суманд нэг 21-21 хамгийн бага нь байгаа бах. За аймаг бол 35-аас 29-с 41-ийн хооронд байгаа. Нийслэл дүүрэг нь бас тодорхой тоотой байгаа. Аль аль намын төлөөллийн оруулыг гэвэл тэнд нэр дэвшиж гарсан хурлын төлөөлөгчнөөс 5-5 ихч гэдэг юм уу, бүлэг бүлгээс нь 5-5 хүн гэдэг юм оруулаад энэ босод улсын хүчнүүдээ бүгдийг нь оруулаад нэг квот тодорхой тооны квот зарлаад тэгээ оруулаад хамаг юм ярил л дээ. Үнэхээр энэ тогтолцоонд хулгай нь байгаа асуудлаа зэгцлээ. Энэ ард түмний хяналтыг төгс утгаар нь бий болгоё гэж байгаа бол энэ төрийн бүс байгууллагуудаас төлөөллийг оруулаад үнэхээр энэ тогтолцоотой холбоотой энэ хүн нам арслан намынхын юм яриад байгаа бол өөрсдөө өнцөө хуулийн төслийг гаргаж ирээ тэр уулзалтан дээр тайлбарлаж гэлтэй. Ийм учраас бид нар өнцөө хуульд ийм өөрчлөлт хиймээр байгаа юм гэдэг. Одоо ингэ нэг зөвлөлтөх санал асуулга гээд ингэ явчихаар энэ ч одоо хаана хин хийх юм бас л нэг ойлгомжгүй байдал үүсэл ингэ л явна шүү дээ. Тэгэ нэг иргэд нь өөрсдөө очиж бүртгүүлэн мэдүүлэн за тэрэнд орсон болвол дараагийн шатны хануулзалтанд оролцоно гэдэг. Энэ зүгээр л хэрхэн яа цуглаж ярих вэ гэдэг арга хэлбэр шүү дээ. Энийг ингээд тогтоолоор баталгаажуулаад байх шаардлага байгаа л багчаа мэдээж их хурлд. Ингээд заавал энэ хуулинд баригдах шаардлага байна уу? Миний санал бол энэ 330 сумаас төлөөлөлөө оролцуулаад сум дүүрэг аймаг нийслэлээс төлөөлөлөө оролцуулаад энэ улс төрийн хүчнүүд төрийн бүс байгууллагуудаас оролцуулах хэрэгтэй хүмүүсээ оролцуулаад хуучин хөвөрл үндсэн хууль баталсан энэ тогтолцоотой холбоотой юм ярьчихаар буруу зүггүй бас энийг бас нэгдэлт нь бас зүгийг бодож байгаа энэ хүмүүс байгаа шүү дээ. Эднийг оролцуулаад ингээд нэг 2000 орчим хүнтэй юм хийхэд энэ одоо нэг цаг алдаад байх юм уу санагдах. Тэгээ н үндсэн хуулийн зэсдээр сая сүүлд нэмэлт өөрчлөлттэй холбоотой дүгнэлт хүртэл гарч ирэлээ шүү дээ. Энд чи 19 оны бид нарын л бас тутуу харсны л алдаа шүү дээ. Энийгээ засъя. Одоо энийгээ явуулъя гэж байгаа бол нэг мөр хийгээд ингээд явмаар их. Одоо 13-нд 1 сарын 13-нд үндсэн хууль батлагдсны 30 жил ёо. Тийм баха 92 он гэдэг чинь. Энэ хойтогоо зэрэгцүүлээд энэ үндсэн хууль чи өнөөдөр яг потенциал ажиллаад дийлэхгүй шүү дээ. Энэ хяналт тийш тавьж. Энэ 76 гэд байдаг аудиттэй гэд байдаг. Одоо их хурлын хяналт тавих бүх субъектүүд чинь яваад энэ засаг дотор байдаг хууль хяналтын чиг хүртэл яваад энэ хяналт чинь бүрэн төгс утгаар явж чадахгүй шүү дээ. Энэ хяналт сайжруулахын тулд тогтолцоонтой холбоотой өөрчлөлтүүд байгаа бол тэрийгөө өөрчлөөд хаанаа байна, хүндээ байна уу? Эсвэлийн тогтолцоондоо байна уу, хуулиндаа байна уу гэдэг юм байвал харин тэр дүгнэлтээ одоо бид нар харин энд хугацаа хангалдаа нуулзалт болохыг хүлээх биш. Их хурл төр тодорхой ажлын хэсгүүд гараад энийгээ үзчихэмэр юм биш үү? Тэгэхээр нэгц үнсний хуулийн хөгжлийн хөтөлбөртэй хамтар хийсэн үндсэн хуулийн хэрэгжилтээр хийсэн мониторинг гэдэг 19 он тарааж өгч байсан. Тэн дээрээс харахад бол маш олон юмнууд л одоо харагдаж байгаа шүү дээ. Үнэхээр баялагтай монголчууд эзэн болж чадчихж байгаа юм уу? Бидний саналийн эрхийг төлөөлж байгаа их хурлын гишүүд маань яг тэр хэмжээнд ажиллаж байна уу? Энэ тогтолцоо арилцсан энэ эрх мэдлийн хуваарлалтын зарчим чи зөв явж байна уу? Энэ шүүх хариуцлах тооцох зарчим чи зөв байж чадчихжээ нүү яг 90 он 92 онд хүсэж ярьж хийжсэн протокол дээр бичигдсэн тэр хэмжээндээ энэ хуулиудыг чинь хэрэгжилт явахгүй байгаа шалтгаан юу байгаа юм бэ гэдэг чинь 1 2 3 гэд би бодоход нэг 18 зөвлөмжтэй юм бэ тэн дотор байсан шүү дээ. Одоо тэрэн дээрээ тойрч яриад энэ уулзалтыг бол ингэж нэг он гаргаж ингэж 23 он руу гаргаад 20 бүр 2 сар руу гаргаад одоо энэ лөө ингэж явуулах шаардлага байна уу? Би бол 1 сарын 13-нда хийгээд бүгдийг дуусгах явах юм болов уу гэж бодож байна. Тэгээд иргэдийн хурлыг гишүүдийг дуудаад энд хурдлуулах боломж болцсон биднэрт байгаа шүү дээ. Өөрөө өөрсдийнхөө зардлаар ээ тэр хүмүүс чинь оролцсон. Энд дээр нэмэг төрнийш хэрэгцээ мэрэгцээ гарахгүй болов уу гэж бодод. Зөв энэ ард иргэд залуучуудын цагсаалт цуглаан тэмцэл шаардлага бол өнгөрсөн 30 жилийн алдаа оноо гажууд завхрал баялагын төв шиг суваарлалт ажилгүйд ядуурл
нийгэмд шударгаж тогтоох. Тэгээд авилгалтай тэмцэх. Тэрний илэрлэл нь шалтгаан шалтгаан болсон тэр нүүрсний улгаатай тэмцэх гэсэн ийм хэлбэрээр илэрч энэ бод шаардлагуудыг хэрэгд тавьж байгаа. Өвлийн идэвхтэн гас 30 хэм дон залуус 7 хоног жагсаа цуглаж эсэргүүлсэ илэрхийлж байна. Ийм учраас энэ нийгмийн бохирдлын учир шалтгааныг хамтаа тодорхойлж нийгмийн эдийн засгийн тулгымцсан асуудлыг бүгдээрээ шийдвэрлэж гац шийдэл олох зорилгоор зөвлөлтөх санал асуулгыг явуулах нь зүйтэй гэж үзэж байгаа. Яг дарга нарын нэг уламжлалт уулзалт аймаг сумаас дарга нар авцраал ингээл зөндөөлөх хийдэг мэдээж үр дүндээ тэгтээ жинхэнэ одоо энэ ард иргэд голомж тэмцээд байгаа залуучуудын чинь дуу хоолой хүрдгүү үнэхээр одоо гажууд байна гэж үзээд байгаа учраас өнөөдөр энэ нийгмийн зөвшөлтөл үндэсний зөвшөлтлөөр энэ асуудлын шийдэл гарч байгаа хэрэгтэй байна. Төр дэгдэх ихтгэл энэ бүх шалтгаан шалтгааны улмаас үндсэндээ маш байхгүй болсон байна. Дээгис алдагдж байна. Шудраг журам алдагдж байна. Чадвартай ажиллах хүчний болсон хүчний чадамж дутагдж байна гэж ярьж байна. Төрийн нэр хүндчихсэн унж байна. Тэгээм учраас энэ зөвлөлт санал асуулгыг явуулж ард иргэдтэй жинхэнэ ардын төлөөлөлттэй гоо. Энэ чинь шинжлэх ухааны үндсээр төөр байгаа. Дандаа дарга ингэ цугларчих юм бол дандаа өөрөх асуудал цугларддаг. Яг энэ 300 мянган малчны төлөөлөл нийт 3 сая хүнийхээ 10% гэдэг бол одоо тэр яг нөгөө социологийн шинжлэх ухааны төвөрөөр за тэрний 50% нэмэгтэй эмэгтэйчүүд байдаг бол эмэгтэйчүүдийн төлөөлөл нас насны төлөөлөл 70 орчим хувь нь 35 насны залуучуудыг бол одоо ихэмжлийн статистикийн шинжлэх ухааны төвөрийн аргаар нийт ард түмний төлөөлж чадахгүй статистикийн шинжлэх ухааны төвөрөөр одоо фокус группийн судалгаа социологийн судалгаа явуулаад сонгуулийн үр дүнтрийг таамаглаж болоод байгаа үү гэдэг нь нийт ард түмний төлөөлөх төвөрөө сонгосноор тэгээ ийм төврийг цуглуулад яг жинхэнэ ард иргэд бол жинхэнэ төрийн үйл хэрэгт бол оролцоод санал бодоо илэрхийлэх бол маш чухал юм билээ. Ард түмнүүдтэй ухаантай бүх юмыг өсөж шалтгааныг харж байгаа гацхуу мэдээлэл байхгүй. Тийм учраас мэдлэг мэдээллийг тэгш зарчмаар нэг талын одоо тархиг угаас хэлбэр биш хоёр талын нотлогч няцаагч талуудын байр суурь эрдэмтэд мэрэгдийн үгийг сонсоод ингээд нэг гац шийдлээ олох нь бол энэ асуудлыг агуулах шин чанар легитим чанар ч гэсэн зүйтэй юм чухал арамж явуулна. За энэ удаад бол одоо заавал хуульд баригдахгүйгээр стандарт бусаарч гэдэг. Ер нь бол нийгмийн зөвшөлтийн үндэсний чуулганыг 1-р сарын 10-нд энэ үндсэн хуулийн аян өмнө явуулъя. 1-р сарын 11-нд. За энэ дээрээ бол одоо иргэний нийгмийн байгууллагууд одоо эрдэмтэн судлаач бүгд сууж байгаа нэг асуудал судлаарай. Жагсаж байгаа тэмцэж байгаа залуучуудаа төлөөлөл дуу хоолойг сонсөе. Тэдний илтгэл номыг сонсөе. Засгийн газар ч гэсэн илтгэл номоо тавь бид яа төлөвлөж байгаа яаж байгаа. За эрдэмшлигээний бах хурлаар энэ бас олон нийтийн санал бодол дээр толгуулахын зэрэгцээ шинжлэх ухааны үндэстэй тооцоо судалгаа тавих хэрэгтэй. Тийм учраас эрдэмтэд судлаачдынхаа хүрээнд эрдэмшлигээний бах хурлыг 1-р сарын 4-ний өдөр төрийн ордон зохион байгуулж нийгэм улсынхаа эдийн засгийн тулгымцсан асуудлыг гац шийдэл нь юу байгаа хамтдаа хай. Ингээд ер нь энэ 30 жилийн өнөөдрийн гажуудлаа засах одоо компьютерээр бол нэг ресет хийж одоо вирусээ устгаад одоо шинжилж хасах энэ зорилгоор биднүүсийн энэ дөрвөтэй өөрчлөлтийг хийхгүй бол түрүүчийн үндсүүлэн нэмэлт өөрчлөлт маш үнэ хэрэгтэй бодтой хэрэгжүүл чадсан гот үндэсний баялагын сангийн хувьд одоо хүртэл хэрэгжихгүй байна. Тэгээ энэ баялагын шудраг хуваарлт чинь байхгүй болохоор ард иргэд бухимдж байна. Энийгээ улам эрчимжүүлж энэ ард иргэдийн дэмжлэгтэйгээр энэ хямралыг боломж олгож иш гэж улс орныхоо ирээдүйн хөгжлийг тавья. Энэ зүг зүйтэй санаачлагыг одоо дэмжиж нэг юм шийдэл гаргая гэдэг ийм санаачлагаар энэ эдгээр энэ гурван зөв зарх хэмжээний үр дүнд богшмол тулгумцсан асуудлууд шийдвэрлэх арга зам түүний эрэм дарааг хил тод болгож цаашдын зорих замаа нэг нийгмээр өмцнээр нь хилцээ. Бүр шаардлагатай бол ард нийтийн санал асуулгах ч явуулж болно. Тэгвэл тодорхой асуудлуудыг болох. Эхлээд зөвлөлтийн мэдээлэлтэй мэдлэгтэйгээр энэ асуудлуудаа хилцээ. Тэгээд энэ асуудлуудаа тодорхойл энэ нарийн дэг журамтай дарга нар энийг зохион байгуулахгүй зөвлөлтөх санал асуулгын тухай хуулийг яагаад баримталж байгаа юм бэ гэхээр зөвлөлтөх зөвлөл байгуулна. Энд бол улс төрийн албан тушаалт орохгүйгээр одоо өмнөх зөвлөлтөх зөвлөл зохион байгуулна.